Манайхаа ирж байна. Андаа. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. За, охин бид хоёр Монгол явах гээд сая март орж нэг хэдэн юм аваад охиныхоо нөгөө памперс мамперстай нэг хэдэн чихэр явуулчихдаг юм уу гэж бодоод Монгол руу март ороод сая хэдэн чихэр авлаа. Тэгээд юу яагаад бид хоёр нөгөө нэг ачаагүй явж байгаа байхгүй юу? Хамгийн хямдхан нисэх нь угаасаа ачаагүй байсан. Тэгээ ачаагүй билет аваад тэгэнгүүтраа араасаа нөгөө нэг жоохон юм явуулчихъя гэж бодоод тэр нь хямдхан тусаад тэгээ бид хоёр март орчоод бид гурав юм байна. Охиныхоо тэргийг ямар нэгэн агуулах болгож хаячаад тэгээд одоо гэр лүүгээ харих гэж байна. Оо, айч нэ миний охин яана яана. Харанхуй газараар явсан чи айгаад. Юу гүйл бид нана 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 гэж гүйлээд байгаа байхгүй юу? Оо, за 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 за. Аргагүй жоохон юм харанхуй замаар явчихсан юм аа сая. Дэлгүүр мэлгүүрт орохоор чи угаасаа арай хөл нь гарчлаа. Дэлгүүр мэлгүүрт ороод орохоор чи цаг аймар хурдан явах юм байна штэ. Эбэ одоо охиноо санаад уйлна. Өссөн юм. Аа. Айлгаа ажиллаа хүүхдээ. Энэ яаж яхад ямар ямар удаан хасд юм бэ? Тэгээд нь штэ манай эгч маань Монголоос цайны хийц шар будаатай гэнэ. Ийм бэлэг явуулсан. Ана баярлалаа, манай отгоогч явуулсан. Намайг хөөе нэг юм явуулаагүй шүү. Битгий горьдчихоорой гэсэн байхгүй юу? Нэг юм явуулаагүй шүү. Битгий горьдчихоорой гэсэн байхгүй юу? Бүр аймар их юм явуулсан мэт надад. Баавар тайгын хийцтэй цай. Алгаад шүүлээ. Энэ юу юм бэ? Цагаан идэг энэ яагаад ч нэг тийм борц юм шиг харагдах юм. Харуул. Харуул энэ үү? Ард нь орхон харуул, хойд нь том харуул. <laughs> Йоо, яар аа. Нэг тийм ээ. Танайх харуул юм харуулах уу? За, наа харуул. Вау, бас ийм харуул явуулсан байна. Би энэ влогийг оруулахад бараг Монголд явах байх аа. Би эгч нартаа, дүү нартаа, ээждээ хэлэхгүй Монгол явах гэж байгаа. Маш том нууцаа задлаа шүү та нарт. Тэг гэнэт орно. Би ирлээ. Би нэг аймар гоё бичлэг хараад тэгээд тэрийгээ яах гэж байгаа. Хийх гэж байгаа. Манай дүү нар болон манай ээж миний влогийг үздэг. <laughs> Тийм болохоор та нарт хэлж болно гэсэн. За, энэ юу вэ? Вау! Контик. Вау, контик. Вау, котлер блок. Дахиад блок. Миний блок хийх үү? Эднэ гэж. Айли баба. За, энэ юу юм? Вау, миний хүмүүс гараад өгчээ. Үү. Гайхалтай. Энийг бараг өмсөө явуулчих юм шүү одоо. Вау, өмд нь хүртэл одоо кноптой юм байна памперс солиход зориулттай. Вау, үү, энэ чи бүр өстэй хамаг юм энд бариад өстэй гоё юм. Баярлалаа. Ане нэг юм байхгүй гэсэн чи ане бүр юу вэ те? Аймар их юм ах чам. За, энэ юу юм бэ? Ваа, ямар гөөлгөн юм бэ? Энэ хараа. Левинтэн байна. Хэдэн атмар юм бэ? Танган үүлэн болох юм. Танган үүлэн болох юм да. Вау. Энэ угаасаа жоохон томруул болох юм байна. Энэ бостой хэвчтэй цай гэнэ. Баярлалаа. Манай отгогч яг миний дуртай юмдаг болсон байгаа байхгүй юу? Баярлалаа. Ана үүлэн тэнд жоохон царай муц байна. Одоо би Монгол явбал танд хүүхдээ харуулнаа. Ирж хүүхд хараа гэж байхгүй юу?. Нээ. Эбад сюрприз болгоод энийг энэ доор тавьчих. Энэ юу юм гэхээр харин мэдэхгүй. Тэгээ дотор нь байгаа бүх чихэр жимсээ авна л даа. Арал юм гоё юм бэ. Тэгээд өөр шөнө сайхантай уулзацгаая. Энэ харж үзгээ. За бид гурав одоо ингээд ерөнхийлөгчийн дурсгалын юу ордонг үзчихэд гарч ирж байна гэснээр дурсгалын ордон доторхоо бичээгүй тий. Ийм л байж штэ андуудаа маань ч. Яна за хүүхдээ авъя. За арай даварлаа. Би танаас хэлэхгүй энэ ерөнхийлөгч нь бүр даварцсан байсан за юу. Би одоо харлаа. Одоо бараг энэ байгууламж бараг хэд дэх нуур нь вэ гэснээр энэ нөгөө дурсгалын ордон юм за юу. Тэгснээ энийг өвөл болгонгууд скитээр гулгадаг байсан гэнэ. Даварцсан ерөнхийлөгч байгаа шүү бас. Тэгээд тэр дээр гарч үзмээр байсан байхгүй би. Тэгээд би чадахгүй гэдгээ өөрөө ойлгоод больчихлоо харин. Тэгээд би нэг подкаст хийж үзэх гэж байгаа байхгүй юу? Подкаст гэх юм уу зүгээр гоё юм гоё ярилцлагын бичлэг байдаг штэ. Тийм бичлэг хийж үзэх гээ. Тэгээд найзтайгаа нийлчээд бид хоёр сая бичиж үзсэн чинь аймар цаг ордог юм байна би. Тэгээд ер нь бэлтгэл бас аймар их хэрэгтэй юм байна. Тэгэл хийгээд үзээд алдъя гэж бодлоо. Та нар маань хамт байна үсттэй. Байна. За явлаа да. Явлаа, явлаа. Имэдэ хэлээгүй сте миний охин. Дандаа үүлэх хоёр навлаа, навлаа, навлаа. Подкаста нэг бичлэг хийчихээд л тэгэл явах гэж байна даа. <laughs> За яах вэ болно доо. Болохгүй холын зайнаас подкаст гэх нэвтрүүлэг гэх влог гэх хийнэ. Шамбар. Юу та нар юу аймар Ой, хандаа. Пранк хүнийг өөрийн пранк гэж байна. Баярлалаа та нар ямар Үүлийн үг аяди, үүлийн аяди. За. Авчи авчи. Ой, энэ хоёр Ой, энэ хоёр мэдээгүй, энэ хоёр. За, энэ хоёр ямар царайг нь харъя. Хоёр мэдээгүй нэг. Хэнийг тосч гэж бодсон юм. Эмээг нь Солонгос явах чинь гээл. Энэ юу шамбаралт болоод байна. Энэ үүлэн дээр шамбаралт болж байна. Би сая бүр ээжийг хараад таньсан шүү дээ. За ийм. Чи ямар аймар том болсон юм бэ? Тийм байгааз. Үгүй цаашаа. Эмээдээ цаа дуу надад өг. Хайр наашаар. Баярлалаа харин. Манай хэд ингээд наа бичиг харуулад бас. Нэг харуулаач. Энийг маань ингээд баяр цэг маань оруулсан. Ээж ингээд хүлээж байна. Энэ охин бас ингээд зэсгээ барьсан хүлээж байна. Энэ баяр цэг маань оруулсан. Энэ бол энэ бид хэд. Энд ингээд цэцгээ барьсан сууж байна. Эмээ нь сууж байна. Энэ хүн ингээд хүлээж байна. Энэ хүн бас ингээд хүлээж байна. Гая гая. Гая гая гая. Гая гая гая. Гого гого юм уу гоё гоё хүмүүс юм даа. Гая гая гая. Дүү гэж хүрчгээ. Клубынхаа юуг энэ 0-оор хайдаг болсон юм тий. Тэр парк орж Анитагаа зугаалсан сэтгэгдэл ямар байна? Гоё байсан, аймар гоё байсан. Эргэлэг 360 эргэдэг. Өөр юу байна? Өөр юм гэдэг. Одоо хэзээ яах билээ? Явах гэж юу? Одоо юу хийх билээ? Одоо очиж зүр зүр өөр орж байгаа. Бэлэн аваад гэртээ. Бэлэн аваад гэртээ нэгээд даалаа авч. За энэ хоёр угаасаа тоглоом тоглоод бид нарыг тоохгүй байна. Ямар ч тач манай охин ингээд бүр өдөржингөө тэс жагаад нэг явсан. Хаашаа гэж үү? Давсанд. Ээжтэй давс төж ирнэ гэсэн. Сайн нэг бид нар солонгос хоол идээд би баахан зөөгч нарт гомдлоо. Манай эгч намайг чи танихгүй хүмүүст гомдож чадсан шууд хэлэхгүй байсан л гэсэн л дээ. Бид хэлдэг гэж. Өөр хөглээ. Тэгээд өөр тэр яах вэ ингээд байж вэ. Хүмүүс мэдэхгүй очих гэсэн чинь чадахгүй наа. Болохгүй. Амжихгүй. Манай машиныхан ингээд нэг юу ундаа авч ууж гол зоголоо. Бид нар тэг мөнгөө бодож үзсэн те. Нэг 6000-аар нэг ширхэг лаазтай ундаа 8 хүн авах мөнгө чинь 40 хэд боллоо, 6 боллоо, 8 боллоо, 48 мянга болж байгаа байхгүй. Тэгэхэд бид нар өнөөдөр СИВ ороод бүгд нэг нэг мөс аваад тэгээд том ундаа аваад уухад 17 хэдэн зүг лээ. 17 400 хэд болж байгаа байхгүй. Аймар ухаан байгааз. Тэгээ одоо бид нар энэ 3 4 дугаар хараал өнгөрөө явж байна. Гэмтэл авах гэж явж байна. Энэ явж байгаа аймар зөрчилтэй болсон би тий. Ийш орох нэг Тэгэл машин жолоочид зам зааж болдгоо штэ яанэ. Өөрөө л мэдээл явна штэ. Тэгэл өөрөө мэдэж энэ суух царайлж түгжрэл рүү орж сугарчаад битгий алдаагаа өөрөөсөө хай. Битгий хажуу хавирганаасаа хайгаад бай. За ёо. Ямар муухай битгий юм байгаа чи. Алдаг юм шиг аллаач юу. Манай эгч одоо том болоод хүмүүжсэн. Тэгээ нөгөө нэг аймар дуягч байгаа больцоо. Оруулаагүй штэ таны царайг. Гэтэ угаасаа тэгэл тэгж байгаа л сторидохоор манай хэд өө энэ нэг алдаг ань чинь үү хоцоод би эгчтэйг одоо маргааш сурах гээд байна. Өнөөдөр ингээд бүх идэж уултаа хаачлаа. Тэ нэ? Ингээд сая солонгос хоол мол идэ хаачлаа. Одоо ингээд болий. Маргаашнаас одоо ингээд турна бид хоёр. Манай эгч намайг хүлээгээд турахгүй гэсэн. Одоо бид хоёр эхлэж байна. Энэ чинь хөөтэй байгаа.